Тэр Бүүц компани хамтран Тайландын үндэсний спорт болох мотой боксын хас тулааныг 2000 оны 10 дугаар сарын 17-ны 18 цагаас Мишель Экспо төвд зохион байгуулах гэж байна. Энэ тулааны кикбоксын 6, мотой боксын 5 нийт 11 жин даврагд тодруулах юм байна. Энэ хас тулааны зорилго нь хүүхд залуучуудын дунд мотой боксын спортыг сурталчлах, энэхүү спортоор хичээллэгчдийг нэмэгдүүлэх, мөн энэ оны 10 дугаар сарын 30-аас 11-р сарын 8-нд Вьетнам улсад болох Азийн спортын зөвлөлөөс зохион байгуулж байгаа. Азийн тулааны спортын 3 дугаар наадамд кикбокс, мотой боксоор өрсөлдөг багт амжилттай ур чадрыг нэмэгдүүлэх зорилгоор санаачлан зохион байгуулж байгаа юм а. Одоо ер нь энэ жил бол ер нь уралдаан тэмцээний урилга маш ариун юм жил байна. Азийн наадмын ихэд 2 удаа урилга байгаа. Нэг одоо Азийн наадамд орсон. Одоо тун одоо удахгүй 10 дугаар сарын 30-наас 11 сарын 8-нд Азийн олимпийн зөвлөлөөс Вьетнам улсад зохион байгуулалт Азийн тэнгэрийн спортын наадам гэж одоо томхон наадам хүлээж байна. За энэний дараа 11 сарын 22-наас 26-нд Италийн Ломбержино гэж хотод дэлхийн аврагчлал бол кикбоксинг тэмцээнд оролцох ийм одоо төлөвлөгөөтэй байна. За үүний завсар бас манай залуу тамирчин маань Оросын холбооны улсын Якутск бодно 60 кг-ийн жингийн мэрэгжлийн кикбоксинг Азийн аврагч цолны төлөө өрсөлдөх ийм гэрээг байгуулсан байна. Дашрам төлөгд энэ удаагийн тэмцээний бүрэн бичлэгийг үзэгч та бүхэн Нэм гаригийн 15 цаг 10 минутаас тань мэдгэлээ зэр хүлээж үзээрэй. Мэдээлэл хөтөлбөр спортын мэдээгээр та бүхэнд өргөжлөөрж байна. Одоо өрийн 27-д дэлхийд тахын болсон спортын мэдээ сурвалжлагаас танилцуулъя. Монголын тулааны шилдэг тамирчдын холбоо энэ сарын 30-ны өдөр 65 кг жингийн аврал шалгуулах тулааныг зохион явуулахаар болжээ. Уугар хэмжээнд багтаж байна. Халц тулаан энэ сарын 17-нд Мишель Экспо төвд болох юм байна. Монголын кикбокс тулааны спортын холбоо үүсэн байгуулагдсан 10 жилийн хугацаанд олон улс төв дэлхийн чанартай олон тэмцээнд зохион байгуулсан туршлагатай бөгөөд энэ удаад 30 дахь тэмцээний мэрэгжлийн мотой боксын төрлөөр зохиохоор болсон байна. Мотой бокс гэдэг нь Тайланд улсын үндэсний ёс заншил үүлийг харуулсан төлөвгүй өвдөг дохио гар хөл оролцуулан зодтолдог өрмөц онцлогтой тулааны төрөл юм а. Энэ тэмцээний зохиохон тулд тус холбоо жилийн өмнөөс бэлтгэж байсны зэрэгцээ тамирчид шүүгчээ 6 сарын турш Тайланд улсын шигшээ багтай хамтарсан бэлтгэл сургалт хийлгэсэн байна. Хувьцат компани ивэнттэн явуулж байгаа Height Max 2000 мотой боксын халц тулаанд Азийн тулааны спортын анх дахь наадмаас мөнгө хөрөнгө медаль хүртэж байсан тамирчид өсвөрийн залуучуудын насан туршидын гэсэн 3 амжилт кикбоксинг 6 жим мотой боксинг 5 жимд өрсөлдөж аргууд нь тодорно. За ойрын хугацаанд бол бас нэлээд хэдэн тэмцээний одоо завгүй шаху байна. За тун удахгүй Азийн олимпийн зөвлөлөөс Вьетнам улсад одоо зохион байгуулах Азийн танхимын спортын наадам гэж энэ том наадам хүлээж байна. За энэ наадам бол Азийн 45 орон оролцдог спортын 21 спортын төрөлд одоо аврагдаа тодруулдаг. За энэ 21 спортын төрөлд кикбоксинг төрөлд орсон байгаа. Энд бас оролцсон. За үүний дараа 11-р сарын 22-наас 26-нд Италийн Ломбержино гэж хотод одоо манай кикбоксинг дэлхийн аварга шалгуур болох 35 дугаар тэмцээ хүлээж байгаа. Энэ болгонд бас оролцохыг бас зорьж байна. Тайланд улсын үндэсний спорт мотой бокс нь мэрэгжлийн сонирхчийн гэсэн хоёр төрөл байдаг бөгөөд энэ удаагийн тулааны мэрэгжлийн мотой боксын хатуу дүрмийн дагуу цохогдох юм байна. Тамирчнаас ир зориг ахваалцсан ба шаарддаг мотой боксын спортыг сурталчлан таниулах зорилгоор анх удаага цохогдох гэж байгаа мотой боксын халц тулааныг дэлхийн аварга амар байсланд дэмжин хамтран ажиллаж байгаа юм а. Тэрээр энэ үеэрээ 12 сард кикбоксын олон улсын тэмцээнд зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаагаа мэдгэлээ. Байгуулж байгаа уг тэмцээн кикбоксинг 6 жин, мотой боксинг 5 жинд болох юм. Уг тэмцээн хүүхэд залуусын дунд мотой боксыг хөгжүүлэх болон 10 дугаар сарын 30-наас 11-р сарын 8-нд Вьетнам улсад зохиогдох Азийн танхимын спортын 3 дугаар наадамд оролцох тамирчдын ур чадварыг нэмэгдүүлэх зорилготой юм байна. Кикбокс бол ерөөс олон улсын дүрмээр одоо хөл гар оролцуулалт тулддаг бол Тайландын үндэсний бокс уу мотой бокс бол хөл гараас гадна өвдөг дохио оролцуулалт тулддагаас гадна тулааны өмнө дундуур бас энэ ёс заншлаа хадгалсан зан үйл хийдгээрээ бас их онцлогтой юм тулаа байна. Мотой бокс юм бол дүрм маань бол онцлог нь хөлөөс хөлд гараас бол бие рүү товтолдог. А үүний дээр бол хөлөөр өвдгөр толгой олон гис их бие бол товтолдог. А мөн тохоо бол и толгой их бид болон толгоонд бол төвтлдэг ийм онцлогтой. Монголын кикбокс тулааны спортын холбоо анх 1999 онд байгуулагдж жилд 2-3 тэмцээн зохион байгуулжээ. Энэ удаагийн тэмцээн тус холбооноос зохион явуулж байгаа 30 дахь тэмцээн юм. Уг тэмцээнд кикбоксийн 6 жинд, мутай боксийн 5 жинд нийт 11 хост тулдах юм байна. Монгол амирчид ер нь сайн. Ялангуяа энд орох залуучууд 18, 19 дээр яг ид ачаг хөдөлгөөнд өгдөр байна л да. Тэгээ ялангуяа нэлээ урт хугацаагаас Тайландд бэлтгэл хийгээд
тэмцээн уулаанд ороод амжилттай олцсон ирсэн байна. Тэгээд 17-ны тоглолт дээр амжилттай гоё тоглолт гаргах гэж бодож байна. Уг тэмцээний дараа манай тамирчид хүлээж байгаа хамгийн ойрын тэмцээн нь энэ сарын 30-нд Вьетнам улсад болох Азийн танхимын 3-р наадам юм. Уг тэмцээнд манай кикбоксинг тамирчид анх удаага оролцох юм. Одоо та бүхэн манай мэдээллийн түншийг